Салам оны дүүн, долдуар бүлэг. Яц гүртний охин мэн, шахад отар хүлчин, юутай үдсгэлэн тэвэ. Дашаны чин тоорг, уран дахны гарын бүтээл болох эрднэс бэдэж. Хүйс чин, холилдсан дарсар хэзээч үлд удах хундаг мэт агаад. Хэвэлий чин, сараан зэцгсээр хүрээлэгдсан оволсан бууда мэт бэлэ. Хоёр хөгчин, зээрийн ихэр хоёр янзаг мэтэж. Хүзүү чин, зааны ясан цамхаг мэт. Нүд чин, батара бимин дааман хаалганы зэргэлдээх хэш бондох цөөрм мэт. Хамар чин, дамаскийн эхч харалдаах ливаны цамхаг мэт билээ. Толгой чин, карамель шиг чиний дээр залархагаад. Толгойн чин төлгөөлөх үс нил ягаан тууз мэт юм. Хаан долгиолох үсэнд чин автагджээ. Бүх гоо үзсгэлэнтэйг нь хамт чи юутай дурбулаа. Юутай үзсгэлэнтэйвэ хайрт минь. Би чин далдуу мод мэт бөгөөд хөх чин түүний хонгорцог мэт ажгуу. Би далдуу мод руу би авирч жимснийх нь шилбээс барийг ив. Хөх чин усан үзмийн хонгорцог мэт. Амсгалын чин ангилун өнөр алим мэт байх болдгоо. Ам чин шилдэг дарс мэт байх болдгоо. Энэ нь нойрсож буй нэгний уруулаас зөөлнөр урсан гарч миний хайртад төвгүй хүрнэ. Би өөрийнхөө хайртай хагаад түүний хүсэл нь миний төлөө юм. Наашир хайрт минь хамт та хөдөө явцгааж шүнийг хоёулаа тосгонд өнгөрөө. Эртхэн хоёулаа босоод усан үзмийн талбай руу явцгаая. Усан үзмийн мод гүлгэлсэн эсхийг, цомрлохоо нээсэн эсхийг, мөн анрын мод цэцгэлсэн эсхийг хоёулаа үзцгээе. Тэнд би чамд янаг хайраа өгье. Мандраугар жимс үнрээ англуулна. Үүдэн дээр маань шин ба хуучин шилмэл бүх жимс байна. Хайрт минь, би үүнийг чинийхээ төлөө хураан хадгалсан билээ.